хамгийн чухал асуудал бол энэ хүүхдийн эрх, хүүхдийн хуулиас нэрх зөрчлийг хамгаалах эцэг эхийн үүрэг хариуцлыг одоо маш тодорхой төвшөнд сайжруулах хариуцлагач болох асуудал талаас нь бас би хэлхийг хүсэж байна. Тэгэхээр өнөөдөр одоо энэ хуулийн төсөл дээр бид нар ингээд уншаа сууж явах чинь жимжилд яг энэ ковидын дараа л гэж байна л да. Жилд 16 мянган залуучууд гэр бүлээ бүртгүүлчээд тэгээд буцаагаад жилд 4000 орчим гэр бүл гэрэлтээ цуцлуулж яах гэдэг бол амжигтай том шүү дээ. Тоо шүү дээ. Гэрэлж байгаа дөрвөн залуугийн нэг нь гэр бүлээ цуцлуулж яах гэсэн үг байхгүй юу? Тэр энэ цаана бол одоо хэдэн мянган хүүхэд өнцөрч хоцрох, эцэггүй болох, эхгүй болох ийм том эрсдлүүд байнга дагаж байдаг. Энэ судалгаагаар чи одоо хэлээд байна шүү дээ. Нийт одоо хүүхдийнхээ за салж болно. А салаад хүүхдийнхээ өмнө хүлээх хариуцлагаасаа болтчдаг ийм бүхэл бүтийн паразит үе гарч ирсэн байна шүү дээ. 14,000 одоо хүүхдийнхээ тэтгэлэг өстө шүүхийн шийдвэр гарчаад байхад энээсээ болтаад явж байгаа. 60% нь хүүхдийнхээ төлбөрийг хүүхдийнхээ тэтгэлийг төлдгөө. Ийм одоо сэтгэлгүй ийм бүхэл бүтийн юм уу юу? Одоо үсцэн. Тэгээ шалтгаан нь болохоор ажилгүй байна, ядуу байна, төлбөрийн болцоогүй байна гэдэг ийм тайлбар хэлээд ингээ хуулийг жавшаашаад хариуцлагаас бултаад явдаг ийм тогтолцоог бид нар дэмжиж чиж ерөөсөө болохгүй. Тийм учраас одоо ингээд яг энэ эцэг эхчүүдэд хүлээх хариуцлагуудыг бид нар нэг хуульчлаад хуульчлах нэгээр хамгийн гол нь энийг хариуцлагач болох хэрэгтэй. Тэг яг одоо ингээд хариуцлагаас болтуул өнөөдөр яг энэ хүнд ямар хариуцлага үлээх юм бэ гэдэг асуудал байна. Ер нь манай энэ хууль тогтоомжууд шиг нэг амьдрал хэрэгждэггүй гол зүйл бол өчнөө хууль гаргадаг. Хуулийг хэрэгжүүлэхээр амьдрал дээр хүлээх хариуцлагууд байдгүй. Төр нөгөө яг төмөр нүрэ гарах үедээ төмөр нүрэ гаргаж болдгүй, чаддгүй. Нөгөө шүдгүү аслан шиг юм хуулиуд батлагдав. Тийм учраас бол одоо яг энэ эцэг эхийг хүлээх хариуцлага тэр тусмаа энэ хүүхдэд өнчрүүлж байгаа энэ эцэг эхчүүд дээр бид нар үнэхээр одоо тэр яг төмөр нүрэ гарах юм цаг нь болсон л гэж би ойлгож байна. Тэр маш их аимшигтай тоонууд байгаа хэрэг. Одоо ингээд үндсэндээ энэ хүүхдийн хүчирхийллийг чинь үлдгэж байгаа бараг 70% нь гэр бүлийн орчинд хүүхдийн хүчирхийлэл үлдгэж байна. Энэ бол бодиттой, бодит амьдрал. За тэгэд мөн одоо яг энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас гаргасан тоогдлоор 14,000 хүүхэд эрсдэлтэй орчинд амьдарч байна гэдэг тоо байдаг. Гэтэл манай яамнаас гаргаж байгаа гаргалтлаар энэ тоог үзэхэд 50,000 хүүхэд эрсдэлтэй орчинд амьдарч байна гэдэг. 50,000 хүүхдийн эрсдэлтэй орчинд амьдарч байгаа хүүхдүүдийн яг ингээд судлаад ингээд үзэхээр яг л төрхий гэр бүл нь салцсан. Тэгвэл эцэг хоёр нь тустай амьдардаг. Эсвэл нэг нь одоо гадаад дээр амьдардаг. Яг ийм хүүхдүүд байгаад байгаа юм аа. Тэгэхээр өнөөдөр яг энэ хүүхдүүдийн өмнө хүлээх хариуцлагуудыг яг одоо энэ бид нар боловсролын хууль дээр бас нэлээд одоо энэ хүүхдүүд хэрүүл болох, эрүүл өсгөх, саруул боожуулах, сургах, хүмүүжүүлэх амдрал төл хөл олгох одоо энэ асуудлуудыг бол ганцхан сургуульд найдаж ерөөсөй ойлгож болохгүй. Тэгэхээр энийг бид нар боловсролын хууль дээр бас энэ залтуудыг хийж үзсэн. Энийг энтэй уялдуулж энэ залтуултаа уялдуулж бас гэр бүлийн хууль дээр яг энэ хүүхдийн хууль ёсны эдлэх өстой эрх үүрэг хариуцлагуудыг яг одоо ингэж бүр яаж өгсөн нь тусдаа 5 дугаар бүлэг олгож өгсөн нь бас давуу тал. А гэлээ гэхдээ ганцхан одоо бид нар энэ залтаар энийг ингээд хийгээд орхиж болохгүй. Энэ зүйлүүд гарах юм бодвол энэ нөхдүүдэд ямар хариуцлага тооцох юм бэ? Ингээд толгойн нийлүүлэлд хилээд яваад байж болохгүй. Хариуцлага тооцох тооцохдоо нэлээд хатуу хариуцлага тооцдог одоо ийм хуультай болж ижил бид нар энэ гэр бүлийн хууль дээр тодорхой дэвшил гарах юм. За, Улсын хурлын гишүүн Цэрэн Жимсэн мөнхцэг асуулт асууя. За, тэгэхээр энэ Монгол улсын одоо үндсэн нэгж болж байгаа энэ гэр бүлийн хуулийг оруулж ирж байгаа заалтууд бол нэлээд төвшилттэй зүйл байна. Тэгэхээр ер нь гэр бүл салалт, гэр бүлийн салтаас үүдэлтэйгээр тухайн одоо гэр бүлийн гишүүд тэр дотор одоо хүүхэд ахмад настан хохирох асуудал бол удаа дараа нэмэгдэж байгаа. За, энэ нөхцөлд энэ гэр бүлийн тухай хуулийн дах энэ гэр бүл боловчтын эрх хүргийн нарийнлан зохицуулсан за тодорхой нөхцөлд одоо гэр бүлийн гишүүдийн одоо эрх зөрчигдсэн тохиолдолд одоо хуулийн болон бусад хариуцлагыг нэлээд одоо сайн оруулж ирсэн байна. За, тийм учраас энэ хуулийг бол концепцио дэмжиж чинь. За, тухайлбал одоо энэ гэр бүл салах үед одоо хүүхдийг хамтран амьдрсан за гэр бүл альбиасын гэр бүл болсон хэсгээс үл хамааран ерөөсөө эцэг эхийн үүргийг бол нарийнлан зааж өгсөн байна. За, мөн одоо тэжээнд тэтгэх үүрэг гэдгийг өмнөх хуультай харьцуулахад
бас нэгэн татуу зохицуулж өгчээ. Одоо нөгөө бүрэн гişүүд маань хэлж байна. Шулуун ахмад наснууд за тэтгэврийнхэн одоо эцэг эхийн өврөө гүйцэж ирсэн хэдий ч одоо хүүхдүүд нь хайхрахгүй зөндө нь орхисон. За үүний улмаас одоо өндөр насны асрамжийн газар очих. За эсвэл одоо бүр хүндчтэй одоо гэрте айлсэр ийм асуудал зөндө гарч байна. Тэгвэл хуулийн төсөлд тэтгэн тэтгүүл хэрхэ зөрчигдсэн тохиолдолд тухайн одоо хүмүүс маань одоо нэхэмжлэх шүүхэд одоо хандахын боломжийг бол оруулж ирсэн байна. За тэгээд хоёр асуулт байна. За энэ төсөлд бол удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах за цус ойрцсон гэрэлтэд цэрэглэх тухайд бас нэлээд төвчлээ заалтууд орсон байна. За тэгээд энэ гэрэлтэд бүртгэхэд одоо садан төрлийн гэрэлтийг хориглох за цус ойртой цэрэглэх үүднээс дээд хин шинжилгээ за одоо ойрхон орох хэрэгтэй гэдэг ийм одоо төсөлд оржээ. А тэгэхдээ энийг бол хуульчлаад одоо заавал дээд хин шинжилгээ хийлгэсэн байна гэж болоогүй байна. За тэр ер нь бол энийг заавал хуульчлаад оруулж болдгоо мó. Захуан амц үүтэ удмын сангийн хувьд бас бид нар төрийн үндэсний хэмжээнд хуулийн хэмжээнд хамгаалах юм асуудал ер нь Монгол улсад байдаг. Тийм учраас одоо гэр болж байгаа бүх хүмүүс энэ дээд хин шинжилгээ буюу одоо генетикийн шинжилгээ заавал орсон байх ёстой гэдэг хуульчлах юм хуульчлаж орсны илүү дэвшилтэй юм биш үү? За тэгвэнтэй холбоотойгоор одоо тийм генетикийн шинжилгээ хийх боломж ер нь одоо зөвхөн шүүх шинжилгээний үндсэн хүрээлэнгээс өөр газар байхгүй юу? Хэрэг за хуульчлаад оруулсан тохиолдолд бас генетикийн одоо үндсний лаборатори байгуулагдсан хүртэл яг тухайн заалтыг цаг хугацааны хувьд бас нэлээд хойшлуулад хэрэгжүүлэх боломж бол байна л та. А тэгэхгүй бол одоо зөвхөн гэрлэгчэд дээд шинжилгээ өгсөн байна гэд оролцохоор яг өнөөдрийн энэ байдал маань ерөөсөө засагдахгүй юм шүү гэдэг асуумаар байна. За хоёрдоорт нь за мөн одоо гэрлэгчтийн эрх үүргийг одоо гэрлэлтийн гэрээр зохицуулахар бас хуулинд оруулж ирсэн байгаа. За энэ бол одоо олон улсын жишэг байдаг. За мөн одоо энийг бас заавал одоо биелүүлэх үүрэг болгож хуульчилж болохгүй мó. За яагаад вэ гэхээр энэ хуулийн маань төсөлд за хэрэг за одоо гэрэл цуслах үед одоо гэрлэгчтийн хооронд эд хөрөнгийн болон одоо бусад маргаан байгаа тохиолдолд шүүх одоо тухайн одоо гэрлэгчтийн хоорондын гэрлэлтийн гэрээг үндэслэнэ гэсэн юм залт орж ирсэн байгаа. Хэрэг за одоо гэрлэлтийн гэрээ байхгүй тохиолдолд хууль заасан одоо бусад нөхцлөөр одоо шүүх энэ гэрүүлийн гишүүдийн хооронд хөрөнгө хуваарлана гэж байгаа. Тэр ийм залт байгаа учраас ерөөс одоо энэ гэрлэлтийн гэрээг заавал байхаар одоо бас үүргэжилж болдгоо мó гэсэн юм хоёр асуулт байна. За. Асуулт нь төрөлээ. Хууль зүйн дотоод хөрөнгө төсөл сайд солонгоо харуулъя. Ажлын хэсгийн 81 дүрм хэрэгвэ. Мөгдсөг гишүүний асуултанд хариулъя. Ер нь бид нараас энэ сая цус ойртолтоос урдсан сэргийлэхтэй холбогдуулаад бас яг энэ хуулийн төсөл дээрээ бол ДНК-гийн шинжилгээ өгдөг болох боломжийг бол нээсэн. Гэхдээ энийг бас мэдээж бидний хувьд бол хамрагдаж болно гэдэг бол ерөнхийдөө боломжтой гэдэг байдлаар бол оруулсан байгаа. Тэгээ ер нь бол гэрлэхийг хүсэгчэд гэрэлтэй бүртгүүлэхээс өмнө хоорондоо садан төрлийн холбоо дэсхийн мэдих зорилгоор өөрийн хүсэлтээр эсвэл сонирхогч талын шаардлагаар одоо энэ шинжилгээнд хамтаж болохоор тусгсан. Тэгэхээр бас хүн одоо гэрлэгчэд өөртөө биш тухайн одоо яг хуульд заасан сонирхогч тал гэж одоо заасан этгээд бас шинжилгээнд бас хамрагдах одоо асуудлыг бол тавих боломжтой. Тэгэхээр бас гэр бүлийн одоо яг бусад гишүүд төрөл садангийн одоо хүмүүс ч юм уу те эсвэл одоо албан тушаалтан одоо яг гайн одоо хүүхдийн эрхийг хамгаалах одоо ашиг сонирхол нь бас хөндөгцөн этгээдүүд бас энэ асуудлыг бол гарах боломжтой. Төрөн бас дурдсан бид нар энэ генетикийн одоо шинжилгээг бас хийдэг болоход тодорхой одоо бэлэн байдал шаардлагатай. Тэгэхээр энэ хуулийн заалт маань 2028 оны 1-р сарын 1-ээс одоо хэрэгжихээр туссан. Цаашдаа бас энэ лаборатори бэлэн болоод холбогдох одоо суурь судалгаанууд хийх дараа бас энэ хуулийн хэрэгжилтийг харгалзаж үзээд цаашдаа ямар байдлаар бас энэ асуудлыг одоо хуулиар зохицуулах нь зөвтэй вэ гэдэг дээр бас судалгаа хийхсний дараа бас хууль хэрэгжилтэн дээр бас тодорхой судалгаанууд хийхсний дараа бол дараа дараагийн бас асуудлуудыг бол одоо бас хуулиар зохицуулах бол боломж бүрдэнэ. Хоёр дахь асуулт гэрийн гэрээтэй холбогдуулаад бол одоо иргэний эрх зүйн суурь зарчилчин бол талуудын чөлөөт байдал. Тэгэхээр талууд сайн дурын үндсэн дээр гэрээ байгуулах хэсгийн ол шийдвэрлэдэг. Тэгэхээр энэ одоо гэрэлтийн гэрээг заавал байгуулах шаардлагатай гэдэг асуудлыг бас бид төр хувийн эрх зүйн зохицуулалтын хүрээнд бол хуулиар тусгах боломжгүй.
харин гэрлэх салууд хүсэх юм бол одоо эд хөрөнгийн харилцааг одоо зохицуулах зорилгоор бас гэрлэлтийн бол байгуулах одоо боломжийг нээсэн. Өнөөдөр бас хүчин төгөлдөр мөрдөж байгаа иргэний хувьд бол гэрлэлтийн гэрээ байгуулах талаар бол боломжтой талаар дурдсан байдаг. А гэхдээ дэлгэрэнгүй зохицуулт бол байдгүй. А нөгөө талаасаа бид нар гэрлэлтийн гэрээгээр одоо талуудаас асуудлаа зохицуулах нь эд хөрөнгийн одоо асуудлаа зохицуулах нь одоо маргаан үүсгэс урдсан сэргийлэх боловч нөгөө талаасаа гэр агуулж байгаа талууд одоо нийгмийн одоо хим хэмжээг зөрчсөн ёс суртахууны одоо хим хэмжээ зөрчсөн асуудлаар гэрээ байгуулж болохгүй. Тэгэхээр үүндээ холбогдуулаад бас холбогдохоос хамгаалах зохицуултыг тусгасан. Тухайлбал одоо гэрлэлтийн гэрээгээр одоо эцэг их байх эрхийг хязгаарласан заалд оруулж болохгүй. А хүүхдээ тэжээнд тэтгэх сурах эрхийг бас хангах үүргээс чөлөөсөн заалд тусгаж болохгүй гэд. Тэгэхээр эд хөрөнгийн бус асуудлыг одоо За. За, улс орны гишүүн мөнхөгийн оюун чимэг асуултаа асууя.